Сайн мэцхан удагчтай чухлыг шударгаар шуурхай нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн дугаар эхэлж байна. Хүлээн авцсан уу? Эхний мэдээ өнөөдөр их залуу багт байрлалтай 23 дугаар цэцэрлэгийн өргөтгөлийн барилгын нээлтийн үйл ажиллагаа зохион байгуулагдлаа. Тус цэцэрлэгийн өргөтгөл нь 125 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай бөгөөд тус цэцэрлэгийн барилгын ажлыг шинжүү компани 4 сар гаруй хугацаанд хийж гүйцэтгэжээ. Тус цэцэрлэгийн нээлтийн үйл ажиллагаанд улсын хурлын гишүүн Баасанхүү болон аймгийн удирдлагууд холбогдох албаны хүмүүс оролцсон юм а. 23 дугаар цэцэрлэг нь 2010 онд анх 140 хүүхдийн хүчин чадалтай анх байгуулагдж байсан бол өнөөдөр улсын хурлын гишүүн Баасанхүү улсын хурлын гишүүний бүрэн эрхийнхаа хүрээнд улсын төсөвд тус цэцэрлэгийн өргөтгөлийн төсөв өргөн барьж 1 тэрбум гаруй төгрөгийг батлуулж 2019 оны 8 дугаар сард барилгын ажил эхэлж өнөөдөр нээлт үйл ажиллагаа боллоо. Одоогоос 1 жил орчмын өмнө 23 дугаар цэцэрлэг дээр ирсэн. За энэ үед ямар байсан бэ гэх юм бол цэцэрлэгийн бараг 100-аад хүүхэд нь айлын хашаанд 13 сая төгрөгөөр түрээслээд тэгээд хоол одоо ундаа болвол тэр айл руу одоо айлын хашаа руу зөөдөг байсан. Тэгээд хэдийгээр энэ азлагдсан газар тэр аймгийн одоо манай энэ Эрдэнэ хотын хувьд бол азлагдсан газар боловч айлын гэрт ингэж байж болохгүй л дээ. Тийм учраас тухайн үед төсөвд яг энэ цэцэрлэгийг өргөдгөх одоо зураг төсөл ямар ч зүйл орж ирээгүй байсан ч гэсэн одоо эрхлэгчийн хүсэлтийн дагуу миний би тухайн үед улсын хурлын гишүүнийхээ бүрэн эрхийн дагуу 1.5 тэрбумаар төсөв оруулаад тэгээ энэ өргөтгөлийг жилийн дотор бариулсан. За ингээд бариулсны ачаар өнөөдөр бол 3 асуудал шийдэгдэж байна. За нэгдүгüүрт ямар асуудал шийдэгдэж байгаа вэ гэвэл хувийн айлд улсын төсвөөр 13 сая төгрөг өгөх шаардлага болж байна гэсэн үг. За хоёрдугаарх нэг зүйл нэгвэл хүүхдийн эрүүл аюулгүй орчин гэж байгаа. Хоол хүнсээ жишээлбэл ил задгаа зөөгөө ч юм уу те ингэж явах шаардлагагүй. Дээрээс нь багтаамж нэмэгдэж зөвхөн их залуу багийн хүрээнд биш. Мөн яргууд багийн бүх хүүхдийг авах боломжтой болж байна гэсэн үг. Хуучин бол зөвхөн ганцхан их залуу баг л тийм бараг тал хүүхд орж ирсэн. Энэ Канад хаусаар баригдсан цэцэрлэг шүү дээ. Тийм учраас энэ өргөтгөл бол зайлшгүй байсан. 3 дахь асуудал юу гэвэл бид нар нэгэнт энэ өргөтгөл барьж байгаа учраас зайлшгүй төвийн халаалтыг оруулж ирье гэдэг утгаараа хотын удирдлагаар дамжуулаад дулааны шугам сүлжээгээр нь оруулаад ингээд энэ сургууль цэцэрлэг эмнэлэг төвийн халаалтаа болсон. Ингэснээр өнөөдөр уурын цух нэг ч гэсэн яндангаас бид салж яана гэдэг чинь энэ бол 3 дахь том амжилт байгаа. Энүүгээрээ бол бусад 5 хос шугам бусад зүйлүүдийг татснаар өнөөдөр одоо энэ 23 дугаар цэцэрлэг маань 15 дугаар сургууль маань энэ их залуу багийн одоо болон бусад аж ахуйн байгууллагууд төвийн дулаанд холбогджээ. Тийм учраас өнөөдөр энэ шинжүү компани ерөнхийдөө одоо дулааны үйлрэлд гадна одоо бүх ажлуудаа дуусгаад за тэгээд одоо төвийн дулаанд холбогдсон учраас дулаанаа аваад ингээд одоо үнэхээр дөрвөн удирлыг хүлээдэг Монгол шиг ийм цаг агаартай нөхцөлд бол энэ одоо төвийн дулаанд холбогдсон ажлыг хурдан явуулах юм бас бүрэн боломж өгье гэж харж байгаа. За бид нэр цаашдаа ч гэр хорооллыг одоо орчин нөхцөлийг сайжруулах, ашаанд хаус хөтөлбөрийг хэрэгжүүлэх, за мөн утааны асуудал бас манай Эрдэнэтэд бас одоо асуудалтай байгаа. Одоо тийм учраас бид эдгээр байхгүй болохын тулд одоо төвийн дулааныг бол нийт айл өрхөдрөө татахын бодолтой байгаамаа. За тэгээ энэ дээр бас одоо итгэх зүтгэл гаргаж ажилласан Нурхан аймгийн их залуу багаа сонгоцсон аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч Хоёр Эрдэнэ, за Сумын иргэдийн хурлын төлөөлөгч Дайрс Сүрэн, замун улсын хурлын гишүүн Баасанхүү нарт бол одоо хамтын ажиллагаа их сайн байлаа. Та бүгдэд маш их баярлалаа гэж одоо их залуу Яргуу тоогийн иргэдийн нэрээр хэлье. Тэгээд цаашдын ажилд бас амжилт хүсье. Манай аймгийн Хамран сурах тойргийн цэцэрлэгт хамрагдaltaд бол 93.4 улсаас улсын хэмжээ хамран сургалт бол 87 орчим хувьтай байдаг. Манайх дээгүүрүүдэг ахаад ингээ 3-4 цэцэрлэг орохоор хамран сургалт маань 95-6% руу төхөх байх. Ингээд хамран сургалт маань цэцэрлэг сургуулийн маань орчин нөхцөл үрдэж орчин үеийн стандартын жижиг зургаар баригдаж байгаа энэ сургууль цэцэрлэгүүд маань Эрдэнэтийн хүүхдүүд сурч мужиг таатай нөхцөл бүрэн дүүрэн бүрэлдэж байгаад баяртай байна.
23 дугаар цэцэрлэгийн өргөтгөлийн барилгын ажлыг шинжүү компани 4 сар гаруй хугацаанд хийж гүйцэтгэжээ. 23 дугаар цэцэрлэгийн өргөтгөлийн барилгын дараа энэ сард булаг багийн 18 дугаар цэцэрлэгийн өргөтгөл мөн улстай жишг болж байгаа 7 дугаар цэцэрлэгийн усан бассейнуудын нээлт болох юм а. Мөн 2 дугаар сард 2015 оноос хойш барилгын ажил явагдаж байсан Баян булаг багийн 150 хүүхдийн цэцэрлэгийн нээлт болох юм. Бас өнөөдөр энэ хүн өргөтгөлийн ажлыг хийхэд бол нэлээхэн хувь нэмэр бас оруулсан гэж байна тийм. Их залуу багийн тойргоос гарсан гишүүн мөнгнөөс өмнө баасан хүү гишүүн шийдвэрлэж улсын их хурлад өргөн барьснаар манай өргөтгөлийн барилгыг 1 тэрбум төгрөгийн төсөвтэйгээр барьж 4 сарын хугацаанд барьж маш хурдан дөрвөн хугацаанд барьж олон хүүхдийг цэцэрлэгт хамруулсан олон хүмүүсийг үндсэн ажлын байраар хангацсанд маш их баяртай байна. 23 дугаар цэцэрлэг өмнө 148 хүүхдийн багтаамжтай байсан гэж байна. Одоо 140 гаруй хүүхдийн багтаамжтай аавна гэж байна. Ингэснээр бас багш ажилчдын бас орон тоос нэмэгдэх байх. Багш ажилчдын орон тоо нэмэгдсэн 5 бүлгийн 5 багш 5 туслах үйлчлэгээний орон тоо гэх мэтчлэнгээ маш олон орон тоо нэмэгдэж байгаа учраас ажлын баталгаатай байраар хангагдаж байгаа гэж үзэж байна. Манай багийн онцлог бол анх сонгогдоод ирж байхад бол манай цэцэрлэг маань өөрөө 3 ангийн тусдан сургууль дээр одоо 15 дугаар сургууль дээр 3 ангийн тусдан гаргачихсан хоол ундаа зөөдөг. За дараагаар нь болохоор сая баасан хүү гэсэн хэлж байна. Бид урд байшин одоо байр хувийн одоо байр хүү түрээслээд түүндээ одоо сард 13 сая төгрөг өгдөг. За тэгээд хоол ундаа эндээс зөөдөг маш хүнд байсан нөхцөлтэй байсан. За энэ анги танхим бол багтдаггүй байсан. За энийг бол бас анх төлөөш сонгогдсон цагаас эхэлж хөөцөлдөж за улсын төсвөрөө одоо төсвийг явуулж за санхүүгийн явуулж за зураг төсвийн одоо амийнхаа барилгын захиалгатай хамтран хийж энэ ажлыг хөөцсөний үр дүн маань өнөөдөр гарч байна. Тэгээд их баяртай байна. Тэгээд манай баг бол өөрөө аслагдсан баг. Тэгээд өнөөдөр одоо яргуут багийн цэцэрлэгийн иргэшил ашиглалтанд орох гэж байна. Тэгэхээр одоо өргөтгөлтэй хуучин цэцэрлэгтэй гэхээр манай одоо анги дүүргэл цэцэрлэгийн хүүхдийн одоо хөртсөл өнөөдөр хангалттай болж байна. 100% одоо иргэшилүүдээс бол одоо ямар ч одоо асуудал байхгүйгээр цэцэрлэгийн үйл ажиллагаа хангахад явна гэж ойлгож байгаа. Тэгэхээр орон нутгийн өдрөлгөөдөө орон нутгийн хүүхэд багшуудын өмнө болгоомжээс нэг асуудал энэ сургууль цэцэрлэгийн хүртээмжийн асуудал энийг шат тараатаагаар нэмэгдүүлэх чиглэлээр бид нэр 16 оноос хойш Орхон аймагт 5 сургууль 6 цэцэрлэгийг бол ашиглалтанд оруулах гэж байна. Энэ онд бол жишээлбэл Яргуут багт 150 хүүхдийн цэцэрлэг, Эрдэнэ багт 150 хүүхдийн өргөтгөл, Баян булаг багт 150 хүүхдийн өргөтгөл, мөн одоо энэ их цаалга багт өргөтгөлүүд хийх гэж байна. Энэ 20 онд бол 1-р сургуулийн 928 хүүхдийн сургуулийн өргөтгөл, мөн Гоёл багт 250 хүүхдийн сургууль баригдах, мөн Яргуут, Аршаанд их залуу Аршаанд цагаан жилууд Уртын гол багийн дунд бас 250 хүүхдийн сургуулиуд гэдэг ийм сургуулиуд бол бас улсын төсвийн хөрөнгө оруулалтаар мөн орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар анх удаа бас 24 дугаар цэцэрлэг ашиглалтанд оруулж явуулсан. Ингэснээр сургууль цэцэрлэгт хамрагдах хүүхдийн тоо бол одоо 93% болж бас харьцангуйгаа болж байгаа. Тэгэхээр одоо саяны хэлсэн сургууль цэцэрлэгүүдэд ашиглалтанд орсноор манайх бол энэ 3 ээлжээр 2 ээлжээр явдаг зүйлүүд байхгүй болж хүүхдүүдийн хамрагдалт бол хамрын өөрөхөрөө бол сайжирнаа. 2016 оноос хойш манай аймагт боловсрол соёл урлагийн газарт нийт 16 барилгын ажил эхэлж 2020 оны өнөөдрийн байдлаар 6 дахь барилгын нээлт 23 дахь цэцэрлэгийн өргөтгөл болж байгаамаа. 11 барилгын ажил эхэлж гисэн 20-80% гүйцэтгэлтэй байна. Эрдэнэ огт баригдаж байгаа 150 хүүхдийн цэцэрлэг, Аршаантайгийн 250 хүүхдийн цэцэрлэг, Даваат багийн соёлын төвийн барилгын ажлууд эхэлж гисэн явж байгаа юм байна. Аймгийн хэмжээ цэргийн бүртгэл 2020 оны 1-р сарын 20-оос 2-р сарын 10-ны өдрүүдэд Баяндар сумын багуудын засаг даргын ажлын байр, Жаргалан сумын засаг даргын тамгын газрын байранд тус зохион байгуулж байна. Монгол Улсын цэргийн албаны тухай хууль цэргийн бүртгэл явуулах журмын дагуу жил бүр Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэр нэгж бүрт цэргийн тоо бүртгэлийн ажлыг хийдэг. Энэ хүрээнд аймгийн засаг даргын тамгын газрын цэргийн штабаас цэргийн тоо бүртгэлийг энэ сарын 20-оос 2 дугаар сарын 10 хүртэл зохион байгуулж байна. Цэргийн шинжилсэн тоо бүртгэл 1-р цэргийн үүрэгтэн буюу 18-аас 50 нас хүртэлх цэргийн албагаасан байлдагч, төрүүч нар, 60 нас хүртэлх цэргийн бэлтгэл офицер, ахлагч нар болон 2-р цэргийн үүрэгтэн буюу цэргийн алба хаагаагүй 18-аас 50 насны эрчүүд, цэргийн чухал мэргэжил бүхий эмэгтэйчүүд хамрагдана. Цэргийн бүртгэл маань аймгийн засаг даргын А824 тоо захирамжийн дагуу 2020 оны 1-р сарын 20-оос 2020 оны 2-р сарын 10-ны хооронд зохион байгуулагдаж байгаа.
Энэ маань болохоор зэрэг 18-аас 50 насны цэргийн алба хаасан хаагаагүй бүх ирчүүд харьяа багийнхаа засаг даргын ажлын байран дээр очиж бүртгүүлэх. Цэргийн албаны тухай хуулийн 34-р зүйл заасан байдаг. Цэргийн бүртгэлд байх ирчүүд цэргийн жил болгон цэргийн бүртгэлд хамрагдаж цэргийн үүрэгтний дэвтэр дээр тэмдэглэл бичүүлнэ хөтлөгдөнө гэсэн ийм хуулийн заалт байна. Энэ хуулийнхаа дагуу бүх ирчүүд нь бол хамрагдана л гэсэн. Ажлын цагт бүртгэл маань болохоор зэрэг багийн засаг даргын ажлын байран дээр болохоор өглөөний 8 цагаас оройн 20 цаг хүртэл ажиллаж байгаа. Амралтын өдөр буюу хагас өдөр бямар нэм гаригуудад бол өглөөний 9 цагаас мөн 20 цаг хүртэл бол ажиллаж байгаа. Энэ хугацаанд бол манай ирчүүд маань бол бүртгэлдээ хамрагдаад бүртгэлээ хэлгэнэ л гэсэн. Бүртгэлд хамрагдаагүй иргэдийг бол одоо зөрчлийн тухай хуулийн дагуу 15-17 заасны дагуу 100 нэгжтэй тэнцэх хэмжээний мөнгөнд торгуулаар бол торгоно гэж заасан байна. 2018 онд манай аймгийн хэмжээнд цэргийн шинжилсэн бүртгэлд 90 гаруй хувьтай бүртгүүлж явсан байна. Цэргийн шинжилсэн бүртгэл хийлгэснээр хичнээн залуучууд цэргийн алба хаасан мөнгөнд торгуул болон дүү цүлэх сургалтанд хамрагдсан хэсэг нь энэ тоо бүртгэлээр гарч ирэх юм. Энэ жилийн цэргийн тооллогын бүртгэл нь хүн ам орон сууцны тоолго явагдсны дараа болж байгаагаараа онцлог бөгөөд хүн амын тоотой уялдуулж 18-аас 25 насны цэргийн албанд татагдах залуучуудын тоо судалгаа гарч ирнэ гэлээ. Манай залуучууд нь гайгүй идэвхтэй оролцдог. Өчигдрөөс эхэлсэн болохоор өнөөдрөөс эхлээд бол одоо цэргийн үүрэгний үнэлгээ бол одоо гээгдүүлсэн одоо байхгүй болцоосууд бол цэргийн үүрэгний үнэлгээ авч яах идэвхтэй байна. Дээрээс нь болохоор зэрэг цэргийн үүрэгний бүртгэл дээр өнгөрсөн жил одоо ямар нэгэн шалтгаанаар одоо ороогүй бүртгүүлэг тамга тэмдэг дараагүй байх юм бол энэ жил одоо торгуул шийд одоо юм байхгүйгээр шууд одоо дарж өгөрөө гэсэн тийм сургалтуудыг хийгээд бол багууд дээр бол дарагдсан байна. Тэгэхээр өнгөрсөн жил одоо бүртгэлд хамрагдаа би яах вэ гэхийн оронд очиод өнгөрсөн жилийн бүртгэлийг бас нөхөж даруулах боломжтой гэсэн. Энэ жилийн онцлог нь бол бүртгэлд хамрагдаагүй иргэд зөрчлийн тухай хуулийн дагуу хариуцлага хүлээлгэж торгуулийн арга хэмжээ авахыг албаныхан сануулва. Тодорхойлбол цэргийн бүртгэлд хамрагдаагүй иргэдийг зөрчлийн тухай хуулийн 15-17 дугаар зүйлийн 3 дахь заалтын дагуу 100 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно хэмээн заажээ. Иргэн бүр үүрэг хариуцлага ухамсарлан цэргийн шинжилсэн бүртгэлд хамрагдахыг аймгийн садарганд хамгийн газрын цэргийн штабаас анхаарууллаа. Аймгийн хэмжээнд агаарын бохирдлыг бууруулах зорилгоор эко ариун цэрийн байгууламжийг барих журмыг 2019 оноос эхлүүлсэн. Уг төслийн хүрээнд нийт 290 өрхөөс өнөөдрийн байдлаар 86 өрх нь эко нөхөн журлантай болсон байна. Мөн нийтийн эзэмшлийн 7 цагт эко ариун цэрийн байгууламж байрлуулсан байна. Аймгийн засаг даргын захирамжаар агаар хөрсний бохирдлыг бууруулах зорилгоор эко ариун цэрийн байгууламжийг төслийг өнгөрсөн онд эхлүүлсэн. Төслийн хүрээнд иргэдээс өргөдөл хүлээн авч 14 багийн 290 өрхийг сонгон авч Баяндар сумын хэмжээнд нийт 7 байршилд эко 0-ыг байгуулахаар төлөвлөсөн. Гэвч барилгын ажил намар орой эхэлж ажлын явц удаашралтай байсан учраас 2019 оны 290 өрхөөс 86 өрхийн эко 0-ийн ажил хийж дуусгасан байна. Харин Баяндар сумын хэмжээнд төлөвлөгөөний дагуу нийт 7 байршилд эко ариун цэврийн байгууламжийг хийж гүйцэтгэжээ. Уг ажилд нийт 608 сая төгрөг зарцуулсан байна. Тодорхойлбол орон нутгийн төсвөөс 275.5 сая, байгаль орчин аялал жуулчлалын яамнаас 250 сая, нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс 95 сая төгрөгийн санхүүжилтийг тус хийж 2019 онд одоо төлөвлөсөн 290 айл өрх төрөө нэмээд дахиад бид нар бас нэмэлтээр дахин 200 орчим айл өрхийн нойлыг шинжлэх боломжтойгоо гэж үзээд одоо энэ жил дахин төсөв батлуулсан байж байгаа. Энэ ажил бол энэ 20 ондоо бас бүтэн үргэлжлээд бол явагдахын төлөвлөгөөтэй байгаа. Нийт эзэмшлийн талбайд бид нар байршлыг сонгохдоо одоо улсын төсвийн хөрөнгөөр ч юм уу тийм орон нутгийн төсвийн хөрөнгөөр шугамж одоо инженерийн шугамжлалжинд холбогдох боломжтой тийм нийтийн 0 барих юм төлөвлөлттэй газруудыг бас сонгоогүй. Энд бидний сонгосон газрууд гэх юм бол одоо 19 онд Баяндар сумын шинээр барьж ашиглалтанд оруулсан ёс заншлын одоо өргөө тийм ээ. Тэнд болон одоо наадмын талбайн арталт одоо барааны захын ангаан бүсийн алдааны төвийн урталт одоо ногоо зардаг тийм ээ. Тэнд
За мөн одоо Эрдэнэт хаалга одоо манай яг угтах тийм ээ үүд ордог Эрдэнэт хаалга дээр гэх мэт тийм газруудыг болов сонгосон байгаа. Шинэ талбай дээр бол инженерийн шугамшуулжид холбогдсон нийтийн 0 одоо барих юм төлөвлөлттэй байгаа учраас бид нэр бол сонгоогүй. Манай барьж байгаа стандартын шал нэгдсэн эко ариун цэврийн байгууламж болохоор зэрэг сорулдаг технологитой ийм байгууламж байдаг. Энэ нь бол инженерийн шугамшуулжид одоо очих боломжгүй ийм газруудад бид нар бол барьж өгч байгаа. Энэ онд Орхон аймгийн гэр хороотлын 403 өрх эко ариун цэврийн байгууламжтай болно. Тодорхойлбол 2019 онд үлдсэн 200 өрхтээр нэмээд шинээр дахин 200 гаруй өрхийн нүхэн жорлог эко нойлоор солих боломжтой гэж албан хүн үзэж энэ оны төсөв дахин төсвийг батлуулсан байна. Орхон аймгийн нийт 25 багтай бөгөөд үүний 14 нь гэр хорооллын баг байдаг. Төслийн хүрээнд гэр хорооллын баг тус бүрээс 19 айл өрхийг шалгаруулж, үүнээс нүхэн жорлонгоо эко ариун цэврийн байгууламжаар сольсон айл өрх бүрт 1,997,000 төгрөгийн мөнгөн урамшууллыг олгосон байна. Минь амар байна уу? Сар шинийн өмнө өөрийн бараа бүтээгдэхүүнээ сурчлуулах, ашиг орлогоо нэмэгдүүлэхийг хүсэж байгаа хэн бүхэнд зориулсан Минь амар сурчлагын аяныг MB-TV телевиз эхлүүллээ. Бид хамгийн хямд үнээр хамгийн олон хандлттай пэйж хуудасаар хамгийн олон хүнд хүргэнэ. Та өөрийн бараа бүтээгдэхүүнээ телевизээр сурчлуулах, интернет орчинд лайв хийлгэж, хамгийн олон групп руу шеэр хийлгэж, түргэн хугацаанд олонд хүргэх боломжийг танд олгож байна. За манай телевизээс сар шинийн баярт зориулан нийт бизнес эрхлэгчтэй хямдралтай, урамшуулалтай Минь амар сурчлагын аяныг өгнүүлж байна. Энэ аян маань 1-р сарын 10-наас 2-р сарын 20-ны хооронд үргэлжлэх болно. Бид энэ аяныхаа хүрээнд таны рекламыг зөвхөн телевизээр засаа зогсохгүй өөрийнхөө пэйж хуудсандаа лайв хийж мөн бусад группууд руу шеэрлэж өөрийнхөө пэйж хуудсан дээр таны рекламыг байршуулж мөн бусад группууд руу шеэр хийснээр таны реклам богино хугацаанд түргэн шуурхай олонний хүртэл болно гэдэгт бид итгэлтэй байна. Сар шинийн өмнө таны бүтээгдэхүүнүүд хамгийн олон, хамгийн хурдан хугацаанд борлогдно гэдгийг танд амлаж чадна. Сурчлагын аян 1-р сарын 10-наас эхлэн 2-р сарын 11-нд дуустал явагдах юм. Шинийг эргэлхийс хийн бүхэнд олзын ууд нэгддэг гэдгийг та бүхэн санаарай. Минь амар сурчлагын аян эхэллээ. Оргил мэдээллийн хөтөлбөрийн мигмар гарагийн дугаартаа хамтаас ирэх хүмүүст та бүхэнд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд өнөөдрийн 20 цагаас маргааш 20 цаг хүртэлх ус даагуур орчны шинжилгээний албанаас өрүүлсэн хоногийн цаг арга мэдээг хүлээн авчирэ. Маргааш шинэ мэдээлэлтэй иргэн уулзъя. Түр баяртай үзэгчтэй.